Та мэцхэн үү цагчдээ зам тэврийн салбар төнгөрсөн 100 оны хугацаанд бодлогын ямар асуудлыг шийдвэрсэн бэ? Ямар ажлыг амжиулсан бэ? Энэ асуудлаар ярилцагаар бид нар стүддтэй зам тэврийн сайд халтрыг үрчэргүүлэтэна. Таанд ороом ин төргий. Та баярлалаа ороом ин төргий. Сүн чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт маш хургштай явж байгаа. Энэ ажлаас ихлэхөө. За тий. Ер нь 2000 гаруй онд улсын хурлаас энэ төмөр замын талаар баримт тэрөөс төмөр замын талаар баримт бодлогын бичиг баримтаа боловсруулад 9 жилийн дараа бийлээ олж байгаа юм. Эхний юм нь таван толгой зүүн багийн чиглэлийн 414.6 км. Тэгээ таван толгоогоос гашуун сухачид хүлээ 240 гээд ажил сайн хийв чинь. Монголчууд өөрсдөө байгуулж чинь. Дээрэс нь Монголын үндэсний компаниуд, замын компаниуд за зөвшөөрлийн жанж иштав гээд энэ монголчуудын одоо зам бард бүхэл улсуудын дорлолцсож байгаа. Ажил сайн хийв чинь. Төлөөснөөс харцангуй хурдан. Эний анзаарвал бид нар 2000 21 оны хавар ихэд бол 5 дахь зүүн баян чиглэлд эндсэний ажил баг дуусгав. 22 оны 6 сарын 5 дахь их шөнс хот басна. Аа. За. Таник зам тэврийн сайдын ажлыг авахд танд яг өвлөгдөд үлдээт ирсэн ажил бол тархны 237 км хатуувчтай хард замыг шинээр барих ажил баг. Өнөөдөр энэ ажил 100 хүний хугацаанд ямар шатанда явж байна? За ти. 200 2.4 км зам. Ти. Ягхаа энэ жил нэг хоёр шалтгаан гарлаа. Нэгдүгээр нь энэ ковид гэдэг юм. Үндсэндээ бид нар чинь ажлын талбай дээр 8 сарын сүул хавцаа гарч ирлээ шүү дээ. Ягаад тэгэхээр тэнд ажиллаж байгаа ажил хөстө хятын инженер техникийн ажилтнууд ирсэн. 21 өдрийн тусгаарлалт, дараа нь 14 өдрийн одоо ажиглалтгээд ингээд 30 гаруй бараг сар гаран алтчихж байгаа юм. Тэгтээ бид нар хүчтэй бол хийлээ. Ямар ч байсан за бүх гүр хоолооны ажлуудыг үндсэнд нь 100% дуусглаа. Энэ нь 1 3 5 гэсэн 3 багц байх юм. Тэгэд өнөөдрийн байдлаар бид нар энэ тооцоогоор бол 2020 оны 11 сарын 1-ээс 15-ны хооронд ирнэ хөдөлгөөний нээ. За ямар ч юм өнгөрсөн оны шиг инг ил донгол болсон замаар эрэгтэй зорч явахгүй төлөв хичээж За 2 дугарт нь үүсэж байгаа нэг хөндөрлөл энэ 100 хайрцан гоо бороо ихтэй байлаа. Бороо бол хөдөө аж ахуйдээ сайн মালчтдсаа. Замынханд харш. Тэгээ бидний тооцоолсноор бол бид нар 44 хоногийн энэ зам дээр алдлаа. Борооноос болж. За ялангуяа сүлийн 3 хоног мөнгө тим бид нар чинь 3 хоног замаа халаа штт. Тэгээ 10 сарын 30, 10 сарын 1, 2 өнөөдөр бол бас ингээ 3 хоног ажил дээр гарсангу. Хэрвээ бид нар 3 ар багц дээр одоо өдөрт нэг 500 орчим метрийг очина гэж тооцвол гурван багц нийлээд өдөрт 1.5 км, а гурван өнөх 4.5 км очилтыг л алдчих юм. Тэгэхээр байгалийн өндөрл байх. Тэрийг манай иргэд бас ойлгохоо хаа л гэж надж байгаа. Аа. За зүүн чигийн төмөр замын бүтээн байгуулалт дээрээс нь дархны зам, авт зам н Inge хэсэгчлэн хаагдсантай олбудулаад Улаанбаатар төмөр замаар цорчхой иргэтийн тоо нэмэгдсэн. За ер нь бол төмөр замын нө бид хэд ч аа сайла бэлтгэх сава бэлтгэж ирээ даа ш. Тэгэхээр энэ Улаанбаатар төмөр замын шинжилэл дээрээс нь зүүн чиглэлд хийгдсэн бүтээн байгуулалт түүний дагсан бусад одоо хөрнгө оруулалт дээр өнгөрсөн 100 оны хугацаанд ямар шийдэл төрө? Төмөр зам өөрөө улсын хөгжлийн хөчөч байдгийн байна. Ягаад тэгэхээр ягаад чи тэгж хийдэг гэж асуув те. Зэнд. 1949 он Улаанбаатар төмөр зам ашиглалтанд орсон. Дараа нь 55 он гэхэд бид нар Улаанбаатараас урагшаага замын өд хөртэл замаа бариад хаттай холвсон. Тэгээ энэ төмөр зам дагуугаа суурчлын том бүс аймгийн төвд Ёоны өрдөнд би явсан, төмөр зам өрдөнд л би явсан. Энэ дагуу байж байгаа уулуурхайн орд газрууд эдийн засгийн иргэлтэнд орсон. Эрдэнтеэс ихлүүлээд, Баруун дөрөөс ихлүүлээ, Шарын гол, Баг нуур гэдэг юм уу тийм том уурхайнууд одоо Монголын эрчим хүчний салбарыг авчирч ивж байгаа. Дээрэс нь а ажиллах ажлын байрны тоо Ор илүү нэг өдөр Улаанбаатар төмөр замд нэг 145600 хүн ажиллаж шít. Тэгэхээр team хэмжээний биш юм аа гэхэд говьын бүсийн төмөр зам ажилтанд ороход бол бас нэг 4.5 мянган ажлын байр гараад ирчихэ. Бүх дагсан орд газрууд эдийн засгийн ирэлтэнд ороод ирчихэ. Ярээсө давуу тал нэ. Аа. Монгол улсын ерөнхий хөлөглөгч баяу уулгаа амигт ажиллах та ингэж хэлжсэн л да. Манай өлгийчүүд Улаанбаатар хотло төмөр замаар цорчдаг аймагта ирдэг очдог бол ч цаг хугацаа хэмнэх хэдээнцэг эрүүл мэндийн талаас их ашигтай байгаа даа ингэ. Тэгэхээр энэ ажлыг игхлүүлэхийн тулд таад судалгааны ажлыг игхлүүл чадаа. За тий. Ер нь бид нар үүштэй энэ хөрсөн цэгийн газар 2020-2024 онд ажиллах үйл ажиллагааны хэмжүүрийн төлөвлөрийг улсын хурлаар батлуулсан. Энэ дээр төмөр замын салбарт нь 3 том юм байна. 1-р нь одоо барьж байгаа замаа 100% дуусгах яа. 2-р нь зүүн та бүхэн босоо тэнгилгийн төмөр замаа ихлүүлээ. 3 дугаарт нь баруун босоо чиглэлийн төмөр замын техник дэвшилтийн үнэлцлийг 2020-2024 оны хооронд хийж дуусгахыг хэлчих. Энэ бол ялангуяа баруун бүсийн босоо тэнгилгийн төмөр замын төмөр зам бол 1800 км баг. Тэгээ эннийхээ тээзүүг энэ 4 жил дуусгах ёс. Тэгэхээр бид нар бол үндсэндээ энэ 4 жил энэ ажил дуусгах юм байна. Техник дэвшилтийн үнэлт ашигтай гарлаа. Цаашид зорук төсөв ингээд ажилдаа орлол гэсэн. Өнө төрмөн улаанбаатар хотод тулхамцаа асуудал олон байналаа. Авт замын төвчрэлгээ л яриаар нөгөө нөх төмөр замын асуудал давхар хүндөвддөг. Улаанбаатар хотынхон төвөөр төмөр зам нь явдаг. Маш олон гарамта утаан цогсдог, бүгдрэл төвчрэл үүсгэдэг гэдээ яриад байгаа ш. Тэгэхээр энэ төмөр замыг хос болох юм. Улаанбаатар хотоос гаргы богд туулын уургыш нь болохыг яриад байгаа ш. Энэ ажлууд маань ямар шатанд а явж байна вэ? Манай иргэд бас тэгж нэг ойлгохгүй. Төмөр замул энэ сатаа болоод байна гэж. Би бол зүгээр садаа болж байгаагийнх нь 20-30% байгаа гэж ойлгож байгаа. Бус нь бол зохицуулалтын асуудал байна. За хотоос гарах тухай сүлжээд их ярьж байгаа юм. Энэ хизээнийг згт хийднэ. Тэгте үе шаттай. Жишээлбэл Богод хаан төмөр зам гэдэг ярьж дээ 100 доллар орчим километр зам. Энд тавигтнаа. Улаанбаатар хотын дундуур өнгөрдөг галтргийн тоо цоорно. Энэ саа А Улаанбаатар хотод байж байгаа логистикийн төв, төмөр замийн аж ахуй нэгжүүд дээрээс нь энэ том тээц байна тийм тэ, үрлийн үйлдвэргээд энэ олон газруудыг гаргана гэдэг лавын дөрөн жил гэдэг юм уу 8 жил дээ багтах ажил биш. А манай иргэдийн бий бол нийслэхэд нэг л зүйл хэлж байгаа. Төмөр замын гарам төмөр зам, авто зам хоёр нэг төвшөнд огтлолцож байгаа хэсэг дээр хөдөлгөөний эрчимжилтийг Одоо сааруулад байгаа бол нэг бол төмөр замын догоор нөхөн гарц гаргаад өгье эсвэл төмөр замаа давсан гүүрүүдийг олноор нь бариад өгье л гэж байна. Энэ нь нөгөө хотоос гад юу гадагш нь гаргана гэдэг тэр тооцоогоо харьцуулахад тэр бол бараг 5% хэмжээ зардлынхаа. Хойлол уу сая олон нийтэд таалагддаг сэдвүүдийг ярилаа шүү дээ. За одоо тэгвэл зарим нэг хэсэгт маань төдийлөн шааршаалтай хүлээж аваагүй шийдвэр өгөө. Эн нь болохоор нүрсний олон улсын тэмцэлтийн сэжвшөрөл. За дээрэс нь болохоор нөө бид нэрийд автмашины улсын дугаарыг Азийн дугаар гэж ярьцдаг. Энийг бас өөр чиглэлээр олгохыг тим тогтоол гарцжээ швтэ. Та энэ дээр тайлбар хийх үү? За тий сэжвшөрөл гэж энэ ялангуяа олонний анхаарлын төвд юу нэвэн ихэр зэрэг тамтлын орд газраас гашуун сухайт бомтоор дамжиж ганц мод руу гарч байгаа тэмрийн хөдөлгөөлийн үед энэ ярагч байгаа. Бусад бомтоор бол хайрцангууд одоо хэвیں۔ Яг энэ дээр сайн манай аптерийн үнцгийн төвийнхэн яваад үзлий хийсэн. Аптерийн компаниуд өөрсдөө хариуцлагатай байх ёстой. Тэнд жолооч насвардаг тохиолдол байна. Эмч тэр компанид байна уу? Байхгүй байна. Жолоочнор үнцэндээл тэр машиныхаа кабинар гэр орно хийж явж байгаа юм. Усан дордох газар нь байна уу? Байхгүй байна. Тэнд аятайхан хоол иждэг газар нь байна уу? Байхгүй байна. Хүдүүр хамгаалын наад захийн хувцсыг тавиад өгч гээм үү? Байхгүй байна. Тэгэхээр бид нар сая нэг одоо үйлчлэгийг өтө, зааварчлах маягийн үйлчлэг хийгээд ер нь тавьдаг шаардлагууд дээрээ тэнцсэн компаниуд нь ахиу болгосон юм. Цаашдаа жин згийг баримтлна. Ер нь бол цаашдаа энэ С зөвшөөрөл гэдэг нь шилэн байх хэвээр. Нийтэд. Өөрөөр хэлбэл би яагаад тэрнээс С зөвшөөрөл авч чадсангүй эсвэл минийх яагаад цэн олгууд өо гэдэг нийтэд тодорхой байх хэрэгтэй. Энэ шаардлагыг л би автэрийн үндсний төвийнхээ өдөрлөгт тавьчих. За хоёрдугаар асуудал нь Азийн гэгдэг гэдэг юм уу? Одоо сонирхол татсан дугаар гэж мерит Азийн гээсээ л. Тэгээ энэ бас багц зэргийн тим талд эдийн засг үүсгэдэг юм байна л. За бид нар монгол усын ерөнхий сайд ч гэсэн чиглэл өгсөн. Одоо энийг нэг янзлаач хэвч. Тэгээ бид нар энэ дугааруудыг бол цаашдаа ерэн дуудлагад оруулчих гэж байгаа. Тэгээ хүмүүс ойлгоно л доо бодох байх л да. Гэхдээ яхараа энэ баячууд нь авдин гэж. Тэрвэр дамжуулж бид нар сонирхсон хүн ав орж ирсэн мөнгөөр нь нэгдүгээрт энэ хөдөлгөөлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан цэцэрлэгийг барь. Хоёрдугаар тийм ахмтуудын одоо нөгөө асрамжийн газар гэдэг нь шүү дээ. Тэрний өргөтгөлд мөнгөний зөрүүл. Энэ одоо имлэгний газар тоног төхөөрөмж дутагдталтай бол тэрийг аваад, цэцэрлэгүүд дээр нь хөрөнгө оруулт хий. Дээрээс нь сургуульуд дээр нь хөрөнгө оруулт хий. А энэ бусад өөр юу вэ гэдэг нь нийгэмрүү чиглэсэн. Ийм одоо юм руу тэр дуудлага хөлтэйгээс орж ирсэн мөнгөөр нь хөрөнгө оруулт хийгээв ял гэчих. Банк ковидтай байхгүй илүүтэй одоо вакцины төрн гараад ирэх юм бол олон хүний нэсх буudal маань хизээ ажилтнанд ороод үйл ажиллагаа чиг д За уул нь 10 сарын 1 г гэж эсэ. Тэгээ олон улсын нислэг нэгдэг учраас хэрвээ тэнд одоо нислэг ингээд нэгдлээ гэхэд бууин тухай тэрчгэрэн үү. Одоогийн бууин тухай. Ингээд ирэхээрээ зэрэг тэнд хамгийн бага ороход нэг 4.0 сар дутам 4.5 төрм төрөгний илүү зардал гарах гэж байгаа юм. Тэгээ тэрнээсээ одоо татхалцлаа. Хоёр дагарт нь одоо бол зөвхөн захиалгат нислэг яваад байгаа зү. Тийм энэ нислүүд одоо ингээд хүрээд ирэхээр зэрэг төнчэнээс зөөврөлдөг зайн хол болно. Бүх нөгөө зохион байгуулалтын бууин туха дараа сурч гсэн тэр бүгдийн цааш нь зөвхөн тэрэн зориулж нүүлгэв нэгдэг бол бас эдийн засгийн хөвч тэр аль аль дээр таатав биш учраас бид нар энэ ч Японы компанизм шижж байгаа штэ. Монгол Японы хамтарсан. Тэгээ компаниа удирдах та манайхаа ярилцсан. Тэр нь бол 7 сарын ямар ч байсан нэгэн хуртлын байдал үргэлжлэж их юм шиг байна. Тэр хугацаагаар хойшлуул્યા гэдгийг бид нар 7 хоногтгийн газрын оролд орууллаа шийдвэр гаргах саг ууийн нөхцөл байдлаа тохиолдаад иргэний агарын тээвэрт отогийн энэ нөхцөл байдал тун таагүй л байналаа. Тэгэхэр навигациас манах маш их орлого болдго гэсэн. Энийг яаж зөвцүүлж гинэв? Өөрөөр хэлбэл бодлогын түвшинд ямар шийдвэр гаргав? За тийм. Мэдээж хамгийн нэгдүгээрт энэ дөр ерн хоёр чиглэлийн хүндрэл гарч ирж байгаа. Нэгдүгээрт нь хойвь хөвчлийн болон төрийн өмчтэй Мiat компанийн хувьд нөгөө нислэгийн цороод ирэхээр зэрэг санхүүгийн хүндрэлд орж байна аа. За 2 дугаарт Иргэний хэсгийн хөнхийн газрын чиглэлээр Монгол улсын нутаг дэвсгэр дамжин өнгөрдөг олон улсын нислэгүүдээс ордог навигаци орлого үндсэндээ 60% буураав явчихсаа. За гэхдээ бид нар зарим нэг хөрөнгө оруулалтуудаа хасж байна. Манай МЯТ компани химэлтийн горьомд ажиллаж эхэлж байна. Ингээд өөрөөр бол бид нар том хөрөнгө оруулалтуудаа үндсэндээ зогсон царцаас. Тий. А ганцхан ёо Иргэний хэсгийн хөнхийн газр дээр бол энэ олон улсын амжинг өнгөрч Монголын нутгайд өөр өнгөрч байгаа навигаци үйлчлэгээ үйл зүйд нэг таны төхөөрөмжийн шинчлэх асуудал ихээс бусад асуудлуудаа үндсэндээ зогсоосон. Өөр арга байхгүй. Олон улсын чанартай хоёр нисэх буудал за тэгээд бас орон нутгийн тажилд байгаа нисэх буудлуудын хүчин чадлыг сайжруулах ажил чиглэлд нિલેн боривтойхон өөрчлөлт хийхээр бэлтгэл ажил хангахдаа гэсэн тухайлбал аль аль аймагт ямар буудлуудыг шинчлэх вэ? За тийг нэг 3 4 аймаг дээр хөвсгөл ос за хинтээ дорнот гсэн аймагуудын нэс хонгоцны бодлыг дөрөвсүй зэрэгтэй болгоё гэж байна. Энэ бол олон улсын тий олон улсын энэ бол манай нөө засгийн газрын мөрийн хөтөлбөрт орчихсон. За бусад зарим нэг хинтийн сум дээр буудаг ажил жуулчлалын чиглэлийн ийм нэс хонгоцны бодлттай газруудыг бол дурвуусын хөрчвлт хийя гэж магтаггүй энэ ковид одоо ингээд намжаад вакцины гараад хүн төрөлхтөн одоо хуучин хэвэндээ ороход дэлхийн улсуудаас Монгол улс яагаад энэ ковидтай ийм амжилттай тэмцвээ ер нь монголчууд гэж үү монгол нутаг гэж үү юм бэ гэдэг энэ дэлхийн хүн төрөлхтний анхаарлын төвд орохыг үсгэхгүй байгаа. Тэгээ тэрний бэлтгэл ажил байжрах хэвээр хэвээр. Ялангуяа аялал жуулчлалын Дейд, иә, а бэс nútгүүдээр. Тэгээ саяин миний хэлсэн газрууд бол энэ. А нөгөө зарим нэг хэсгээрээ олж хэлвэл ховдлын нэг сонгоцны будалгээд ингээд тенттэйчин а баг малын махыг арабын одоо улсууд руу экспортлог том онгоц буудаг. Тэр хэмжээгээр одоо бид нар шаардлагын нийцүүлэх асуудлууд байгаа. Эдийн засгийн бас ач холбогдолтой. За авт Тэврийн тухай хувь, иргэний нисгийн тухай хувь, төмөр зам, далайн тэврийн тухай хуулиудад нэмэлт төрчилд оруулах гад та хүйлийн төслөө боловсруулсан байгаа. Эн хуйлуудад нэмэлт өөрчлөлт орсноор өмнөхөөс юу ирэх цааш очны хувьд өөрчлөгдөх w. За тий. Бид нөр 3 хуйлыг улсын хэрэглэдэгэн барьцсан байна. Нэг хуйлын одоо бидэр ажлын хэсэг гараад боловсруулах дуусгах шатанд орчихсан явж байгаа. За тэр бол ирээний хэсгийн тухай хуйл 2 жил бас явсан байна л. Наан цаанаа гээд маргалцсан нилээдгүй одоо чанартай хүл болох байхаа гэж найдаж байгаа. За бусад 3 хуулийн хувьд бол ер нь орчны өөрөө илүү эдийн засгийн энэ хөгжилтэйг холбоотой. Би зөвхөн одоо цаг бага байгаа учраас ганцхан зүйл хелие. Төмөр замын тэврийн тухай хууль. Төмөр замын тэврийн хууль тухайн хуулийн дээр бол бид нар хууйн хевчлийг төмөр замын салбарт төлхүү оруулах тухай эх зүүгийн энэ хуулиараа нээж хөжөж байгаа юм. Жишээлбэл өнөөдөр Улаанбаатар төмөр зам нэг 3000 гаруй одоо вагонт хөдлөх хүрэлт хүн тэ тэрний одоо 60 70% нь үндсэндээ насжилт өндөр болсон агтлагдахад бэлэн болжээ гэж. Тэгэхээр team химжээний хөдөлгөрөл түүний Улаанбаатар төмөр зам өөрийнхөө хөрөнгөөр авч чадахгүй учраас цаашдаа хувийн хвчлийг татан оруулъя. Өөрөөр хэлбэл төмөр замын тухайн хуулийн дээр өмнөх одоо мөрдөж байгаа хуулийн дээр бол бас нарийн зүйлтүүд орсон шв. Өөрөөр хэлбэл суурь үцэ зэмшигч нэг твейрлэгч тусда. А манай Улаанбаатар төмөр зам бол одоо уламжлалсаа хамтарсан компани хоёулынгийн зэрэг хигээ явьж байгаа отал зайл улс орнод их юм хийж байгаа газар зарим нь бас буруу ойлгоод байдаг. Тэгэхээр цаашдаа энэ ачаагийн жоохон хөнгөлё л гэж. Тэгээ хооин гвчлийг оруулъя. Хооин оператор компаниудыг олноор нь бий болгоё. Тэгснээрээ тэр компаниуд хөдөлпүрлдэгүүн буюу вагонуудыг олноор нь оруулаад тэр тэгээд сонирхсан хүмүүстээ түрээслээд тээври хийлгээд ашиг орлого олоод явчих. Тэрийг хооин гвчлэд нээж ийя л гэж. Хоёр дахь гол зогцлуу зогцулт бол энэ одоо та хамгийн дөрөвн хэлсэн 5 толгой зүүн баянгийн төмөр зам 5 толгой гашуун сухатын жиглийн төмөр зам дараагийн баригдах төмөр зам руу ороод ирэхээр зэрэг олон төмөр замуудын хоорондын уялдаа хөдөлгөөний зохицуулт баг. Тэрийг яаж зохицуулах вэ гэдгийг ухатж энэ хугацаанд оруулсан байх тийм ээ. Танай амны тайлен карсан ч хатуу хүчтэй хар зам өнгөрсөн хугацаанд бас чамлахаар ко ашиглалтанд орчиж. Тэгэхээр бид нар нэг зам тавиалаа гэдэг л та. Тэгээ тэр зам маань эргээд ямар хугацаанд эдгэнсхи үр өгөөж өгөх юм бэ? этин засагч улах гэж яриад байгаа шүү дээ. Яг энэний тооцоо судалгааг бодлого боловсруултыг яамны хувьд гаргаж ирүү. За тий тэр их нарийн тооцоо. Тий одоо энэ дээр ингээ ярьнаг бол бид зөвхөн энэ сэдвэр цаг ярьж болно. Зүгээр би тавчхан хелие. Энэ химзэг асуудал яг та зөв харсан байна. Өөрөвлөд бид нгээ бариад байдаг тий бариад яваад тий бариад яваад тий одоо ор ингээ 7000 гаруй километр хатуурчлт авцсан боллоо шүү дээ. Тэгээ хідүүлээ нэг юм дээр одоо манай үзгч ихсэн одоо бид тэр хар зам гэж юусэн ярихгүй. Энэ бол хатуурчлт авцсан. За одоо бид нарийн дараагийн асуудал бол барьсан замаа яаж арчлах вэ гэж юм. Энэ Ин хамгийн хемцэг асуудал. Би одоо танд ганцхан жишээ хэле. Бид нар энэ 10 эхэрийн өвөрхангарууч жигснэг 59.7 км замыг Ази анги бүжлийн банкны зээлээр ихцuur хийх гэж байгаа эхэнд. Уул нэг өнд хийх ёстой байсан тендер боджилсан шалгуулсан зарим компаниуд нь татгалцсан гэдэг юмнууд байна. Энэ 60 км дээр бид 59.7 км дээр 4.5 сая доллароор хийх гэж байгаа юм. Энэ багы 13 4 тэрэм төрг. Тйм биз? За тэгээд бодхоор зэрэг цааш та яах хэрэгтэй юм бэ гэж. Тэгэхээр бид нар бол одоо нэг зам бариад 8-аас 10 жилийн дараа дараагийн өвчлөлтэй хийчих хэрэгтэй. Энэ 5-6 жилийн дотор нөгөө тавьсан замаас чинь барыг 1 см нь илэгдэевччих юм. Нингрэлийн гэсэн үг жилэс чилт. Тйм учраас нөгөө цөмөрлт янз бүрийн юмнууд үүсчих юм. А цааш та бол бид нар одоо замын нөхөөсийг нөхтөг биш а нөхөс нөхх гарахаас өмнө дахин дараагийн хучилтыг хийх юмрууга шилжих хэстэй энэ олон улсын чижиг одоо бол бид ээл ал булган монголоор амжирахын тэмцээд одоо жоохон том харж тэр олон улсын чигшүү ойртох хэстэй тим юмруу явъя л гэж байгаа юм энийгэч би одоо бас ангийн яамд ирэх жилэс эхлэх 50 засгийн газрын тодорхой шийдвэрийг гаргах гаргаулахын тулд ажиллая гэж Өнөөдөр Улаанбаатар хооттой автсамаар холбогдч чадаагүй за баруун аймгуудаас гурван аймг байгаад баг шүү бай. Хийцэ, бай. Сххумдэг, сххумыг, мар, энэ гурван аймгийн асуудал хизээ шийдэгдэж дуусах бай. Үүнээс гадна бас яг энэ сумдыг өнхээр бүр төвс аслагдсан зарим сумыг одоо аймгийн төвтэй хатуурчлалтай замаар холбох ажил. Таний энэ сайтар ажиллах 100 оны хугацаанд жишээлбэл өнгөрсөн 100 оны хугацаанд ямар шатндаа явж байгаа вэ? Шидл олсноо? Аа. За тий ер нь мянган зам гэж яриад 20 жил болцсон тий хэрэгжээд мянгаужингийн үлгэрчгээл баахан шүмжилсэн. Энэ маань одоо Баян хонгор аймаг говьльтаа чиглэлийн 127 125 км зам 10 сарын 8-нд бид нар хүлээж авах гэж байна. Хөдөлгөөнд нэх гэж. Тэгээ хөдөлгөөнд нэх ашиглалт нь хүлээж авах гэдэг бол бас жоохон зөрүүтэй ойлголт шүү. Энэ зам 127 км бараг 10 жил явсан юм байна лээ. Олон удаа концесс зарлсан, туу цайчилсан. Тэгээ 2019 онд та мана зам дээрийн хөвчлийн сайдар ажиллаж исэн нэг толом сайд зөхийн газрын шийдвэр гаргаад энэ ажлыг эхлүүлсэн. Тэгээ жилийн дотор Монгол компани 125 км замаа тавиад одоо хүлээлгэж өгөх гэж байна. Бас нэг монголчуудын бахархал шүү дээ. Монголчууд өөрөөсөө хийж чадчихжээ гэнаа гэж. Энэ нэгдүгээр асуудал. Хоёр дагаад нь Завхан Уйлаас та чиглэлийн 67 км замын асуудал бий. Энэ жил явахаас цаагаар жоохон тийм байсан. Уулын хүнд нөхцөл тараас хүндтэй. Тэгээ бид нар Улсын ус цэвсгэлийн 100 жилийнхээ өмнө Завхан Уйлаас таг холбон За ингэж ардын хувьсгалын 100 жилийн өмнө Монгол улсын бүх аймгийн төв нийс доттого хатуурчлт авцгаамар холбогдож байгаа. 3 дахь удаар асуудал нь аймгийн төвийг сумтай яах вэ гэж. Одоо цаашдаа бол энэ аймгийн төвийг холбох шиг ийм хатуурчлт та стандарт тем том замаараа сумдаа холбохгүй а. Энэ бол эдийн засгийн хөдөлмөрийн онцтой шийдэл биш. Аа Монгол улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт нутгийн зам гэдэг хөтөлбөр орсон. Утгийн замын хөтөлбөрийг одоо бид нар хэрэгжүүлнэ. Энэ нь яг хүүхэр зэрэг хөнгөн чанарын училттай ийм замыг аймгийн төвөөс сумдуудад уртах юм. Тэгвэл гурван нөхцөл бий. Нэгдүгээр тэнд хүн амын сууршил олон байх хэвээр байна. Хоёрдугаар хөдөлгөөний ирчимжилт хайрцангу өндөр байх хэвээр байна. Гуравдугаарт эдийн засгийн хөвд ачаалбалттай байх хэвээр байна. Тэнд үйлдвэрлэл явагдах байх хэвээр байна. Ийм сумуудыг холбоно гэдгийг шийдлээ гаргаад явж байгаа. За баярлалаа танд. Петергоф нотогё ярилцлагын цагаараа зам таврынд салбар засгийн газар өнгөрсөн 100 оныг хуцаанд ямар бодлогон болоод бүтээн байгуулалтын ажилуудыг хийж иглүүлсэн бэ энэ сэдвийн хүрээнд салбарын сайд халтарта ярилцлаа